Айтсан бэлээ. Хуучин бол одоо улсын хурлын өмчийн харилцааны талаар хуулийн зохицуултыг харих ийм үүрэгтэй байсан бол ер нь сүүлийн үед энэ орж ирж байгаа хуулиуд дээр улсын их хурлын бүрэн эрх эрх үүргийг их хасч орж ирж байна. За энэ асуудал тэлцүүлгийн явцад анхаарна үзье гэж. Энэ хуулиар цаашдаа явах юм бол энэ төрийн өмчийн компаниуд ер нь хүнд байдалд орох юм байна. Төрийн өмчийн буюу төрийн захиргааны байгууллагын төлөөлөлд нь цөөнх нь болчих жоох байхгүй юу? Тэгээ одоо шудраг сонгох зарчмаар сонгон шалгалтаар шудраг болж яг харагдаач. Ингээд одоо нэг төрийн өмчийн компаниудыг гадны одоо банкудаа дуусгаад, жидүүгээ дуусгаад одоо төрийн өмчийн компаниудаа дуусгах хууль орж ирж байгаа юм байна. Сонгон шалгалт нэртэй баахан танил нөхдөдөө шахаад би эрчим хүчний салбар дээр хэлье. Энэ бол нарийн технологи. Уулуур хаач гэсэн ялгаа байхгүй. За 18 онд аваар гарсан. Монгол нэг өдөр харанхуй байсан. Төрийн өмчийн ороо төр өдөр компаниг өдөрддөг байсан. Төрийн өмчийн ороноос ард түмэн хариуцлага нэхэхгүй байх байхгүй юу? Сайдис нэхчих байхгүй юу? Надаас энэ мэрэгжлийн салбарын тэнд гарч байгаа техникийн шинчилэл, засвар үйлчлэгийг төрийн өмчийн ороо мэдээд хийж чадах уу? Тэнд суугаад тэр хараат бус нөхдөд хийж чадах уу? Ойлгох уу? Бизнес төлөвлөгөөг нь зөв баталж чадах уу? Аль эсвэл үнэтэй зөвлөлүүдийн засварлах, шинчлэх ийм л ажил хөрөнгө оруулалт хийх үү? Тэр ийм хуулиар хэрвээ цааштай байх юм бол лав миний ойлгож байгаагаар энэ нэг одоо эрчим хүч уул уурхайн салбарын хэдэн төрлийн өмчийн компаниуд болвол сонгон шалгаруулт нэртэй годомжноос орж ирсэн хэдэн үний уулд гişигдээд гарын алчуур болоод дуусх юм байна. Тэгээ дуусх юм байна. Ийм хуулийг би их хурлынхан бас арайч гаргачихгүй болов уу гэж ингэж бодож байна. Анхааралтай андар. Гой сайхан нэртэй сонгон шалгаруулт гэсэн нэртэй тэгээ дуусгах гэж байна шүү дээ. Би дахин хэле. Монгол орон харанхуулахад эрчим хүчний сайттай л ард түмэн хариуцлага гэсэн. Тэгээ би тэр харанхуулсан үнэтэй хариуцлах тооцоог төрийн өмчийн оронд бичгэхэд чөлөөж өгөхгүй байгаа хэвгүй юу? Одоо энэ хуулиар тийм байлээ шүү дээ. Тэр тууцын төрийн өмчийн ороо сонгон шалгалтын зохион байгуулж юм. Тэгээ тууцын тэр чигээрээ төрийн өмчийн ороо томлно. Тэгээ хараат тусууд нь дийлэнх нь байна. Энэ ч одоо юу оруулж ирээд байгаа юм бэ? Ийм байж болохгүй шүү дээ. Ийм л юм хийх гэж байгаа юм байна л да. Одоо тэгэл хийвэл хийний ер нь вэ шүү дээ. Төрийн алам дээр очисон хүн бас нэг нийгмийн хариуцлагатай байх ёстой юм шүү. Нийгмийн хариуцлагатай байх шүү дээ. Тэрнээс биш зөвхөн өөрийнхөө одоо ашиг сонирхлын талаас хандаад байх юм бол энэ хууль эрх зүйн орчин чинь улам мууд нь шүү дээ. Би бол энийг хараад бол за эрчим хүч бол илгээрэ мөлхөх юм байна гэж харж байна. Юу ч ойлгохгүй ус энд яаж бизнес төлөвлөгөөг нь хийж тэр засвар үйлчлэгээ технологийн шинжилгээг хийх вэ гэж аавс. Энэ их сургуулиуд гэж нэг сонин одоо байгуулгад байна. Энэ одоо ямар өмчтэй юм бэ? Та нар нэг хэлж өгөөч надад. Төрийн өмчийн харьяанд байдг юм уу? Хувийнх юм уу? Би одоо хувийн биш төрийн өмч гэж байдаг л гэж ойлгоод байгаа шүү дээ. Их сургууль аль нь? Аль нь харьяанд байд юм бэ? Ер нь тэгээд за зочид танилцуулъя. Дундгов аймгийн Адацэг сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэн сайхан цус жишээ нүүд нар хурд гişсэн. Одоо нартаа хурдаа сайхан өдөр төрийн ордонтойгоо танилцж улсын хурлын үйл ажиллагаа танилцж байгаа та бүхэн талархал илэрхийлээд та бүхний цаашдын ажил амьдралд сайн сайхныг хүсэрэе ёо. За одоо 81 Пүржүүн сайн зэрэг. За давас өрн гишүүний асуултанд хариулъя. Би бас таны болгоомжлол байгааг бол одоо ойлгож байна. Тэгээд аль болохоор энийг бас одоо компани засаглалын олон улсын төвшөнд нь хүргэе л гэж байна. За таны яг энэ эрчим хүчний сектортой холбож басан компани засаглалын тодорхой юм ойлгомжгүй байдал гарч исэн гэдгийг бол бид нар бас яг энэ хуулийн төсөл боловсруулж байхдаа бас анхаарч авч үтсэн. Одоо бол энэ төрийн өмчлөлт Монгол улс ч өөрөө нэгдмэл мөртлөө төрийн өмчлөлт компаниудын хувьцааг
яамдууд хувааж эзэмшдэг. За эрчим хүчний яам 30, хэрэглэх газар одоо 30 ч гэдэм үү, тууцан төрийн эмчийн бодлого зохицуулт 30 ч гэдэм үү. Ийм байдлаараа гараад ийм зүйлүүд бол одоо байдаг. Энийгээ бид нэг мөсөн халъя гэж байгаа. Тэгэхээр хувьцаа эзэмшчийн эрхийг хэрэгжүүлэгч нь бол нэг л байгуулга бай. А жишээ нь стратегийн ач холбогдолтой энэ салбаруудын асуудал дээр бол жишээ нь эрчим хүч байх юм бол цэвэр эрчим хүчний яамтайгаа бодлого шийдвэрээ уялдуулж авъя. Энэ бол өөрөө эргээд яг цэвэр компани засаглалаар явхад бас хүнд салбар. Өөрөөр хэлэх юм бол энэ бол үнийн тарифын зохицуулттай зах зээлийн зарчмаар явах болцоогүй учраас одоо эрчим хүчний яамны одоо бодлоготойгоо уялдуул цааштай юу яа гэж байгаа. За мэдээж энэ салбарын асуудал дээр бол тэр тузын гишүүдийн төлөөлөл нь бол тухайн тэр салбарын одоо төрийн захааны байгууллагын төлөөллийн 30% үлдэгдэл юмудаа бол тэр төрийн захааны байгууллага нээлттэйгээр сонгож шалгараад өөрсдөө тэр 70% дээр нь хараат ус гишүүнөө томилооч гэж байгаа. Тэгэхээр бас энэ хараат ус гишүүн ч гэдэм нь нээлттэйгээр сонгож шалгалтын цаана янз бүрийн хүмүүс ороод ирэхүй гэдэг бас таны болгоомжтой бол байгаа. Тэгэхээр бидэд энийг бол өмнөдөө хууль дээрээ бас тузын гишүүд тавих шаардлага гэдгээр бол хааж өгч байгаа. Эргүү үйл зас нэг эдийн засгийн болон авиглалын өмчийн эсрэг гинт хэрэгт шүүхээр гин буруутаа тогтоож байгаагүй. За төрийн бол орон нутгийн өмчийн үйл ажиллагаанд хамаарах салбарын бол болон санхүүгийн мэдлэг туршлагатай тухайн салбарт 3-аас доошгүй жил удирдах халамж бол хашсан гэж байгаа. Тэгэхээр магадгүй эрчим хүчний компани тоотд орох юм бол тухайн тэр салбартаа бас тодорхой хэмжээний удирдах халамж бол хашиж исэн тийм мэрэгжлийн үнэл байна. Тэрнээс биш хаамаагүй нэг тавих асуудлыг жишээ нь энэгээр хааж байгаа байхгүй. За хууль болон санхүү нэгтлэн бодох бизнес эдийн засг инженерийн чиглэлээр ийм үйл ажиллагаа явуулах дэд боловсралтай. За нийтийн эрх ашиг сонирхлыг хамгаалах компани зорилго ашиг сонирхол нийцүүлэх ажиг чадвартай ч гэдэм үү. Сүүлийн 8 жил устрын болон намын удирдах халамж бол хашиж байгаагүй. Гэх зэрэг ийм шалгууруудыг бид нэр бол тавьж өгсөн байж байгаа. За хоёрдугаарт мэдээж таны бас одоо санаа зовж байгаа нэг асуудал юу гэхээр энэ сонголт шалгуулалтыг бас төрийнчин бодлого зохицуулалтын хороо хийх юм байна гэдэг асуудал байна. Тэгэхээр яг өөрөө сайд нарын томилох үнэ өөрөө сонголт шалгуулахаар бас ашиг сонирхлын зөрчлүүд бас үүсэж байгаа. Тэгэхээр мэдэр бас ингээд яг захиалга өгнө. Энэ захиалгын үрэндээ бас тодорхой нээлттэйгээр зарлаа. Тэрнээс сонголт шалгуулсан юм уу гин яамдуудад нь буюу сайдуд нь хөргөлж хувьцаа эзэмшигч ирэхэ хэрэгжүүлж тузын гишүүдийг бас сайд нарын томилох ийм чиг баримжаатай байгаа. Энэ харилцсан одоо тент одоо хяналт тэнцэлтэй байя л гэдэг л ийм асуудал байгаа. За дараагийн нэг таны асууж байгаа тэр их сургуулиудын асуудал байгаа. Одоогийн байдлаар ихэнх их сургуулиудын одоо хувьцаа эзэмшигчдийн эрхийг одоо төрийн эмчийн. За 82 зурч тодорхой. За ихтэй сургуулиудын хувьд бол боловсрол тохиолын хууль гээд одоо бид тасан хуулиулаар зохицуулагдаж байгаа. За ер нь бол ихтэй сургуулиуд бол боловсролын яамны харьяанд байдаг. За манайхтай ямар хамааралтай байдаг вэ гэхээр бол төрөө өмчтөө суурилсан ихтэй сургуулиудын хөрөнгө оруулалтын төлөвлөгөө болон худалдаа авалтын төлөвлөгөөг төрөөмч бодлого зохицуулалтын одоо хорооны хурлаар ороод тэр нь хянагдаад манай хорооны хурлаар бол баталчигддаг л ийм л харилцаатай байгаа. Энэ төрийн өмчтөө суурилсан одоо ихтэй сургуулиуд бол өөрөнгө гэсэн одоо удирдах зөвлөл буюу одоо тууцтай байгаа. За энэ дээр бол одоо бас тууцтан ч гэсэн одоо манайх төлөөлөл бол ордоггүй. За ийм байна. За цэрэмплийн доосрын гүшүүн тодруулж суна. Та нар ингээд нэг бизнесийн үйл ажиллагаа үн тариф талаас нэрдэх. Эрчим хүч өөрө технологи байхгүй юу? 24 оны үйл муугар бодвол үйл цахилгаан тог тасар хүндрэл гарах байх гэж би эртнээ санаалдаг шүү дээ. Улаанбаатар хөлдөөл хин харилцуулах хийн хуулиар. За энд над хариул. Одоо би бүр тэмтгэлж авъя. Улаанбаатарыг өвөл хөлдөөл хин харилцуулах юм бэ? Бүхэл бүтэн хот хөлдөөл хин харилцуулах. Тэр нь магадгүй одоо жишээлбэл тууцын буруу шийдвэрээс болоод зарим нэг юмын дутуу хийснээс болоод шинчил хийгээгөөс болоод ингээд Улаанбаатар хөлдөх бол хин хүлээх вэ гэдгийг би одоо тодруулж асуулъя. Ер нь бол төрийн өмчийн хороо байх уугүй юу гэдгийг бидний энэ хууль хилцэх явцад бас ярих ёстой. За 82. За та 2018 оны тэр Улаанбаатар хотод нэг тэг зогсолтын асуудлыг л ярьж байла да. Тэр үед бол тийм явдал босныг бол би бас одоо албаныхаа шоумаар бол бас мэдээл авдаг. Тэр үед бол асуудал ярьж хагаад эрчим хүчний одоо компаниудыг 70-30 харьцаатай эрчим хүчний яам буюу сайдын одоо хувьцаа зүйч хэрэгжүүлэгч шилжүүлж исэн юм шийдвэр гарч исэн байгаа.
За одоо бол яг тэр дүрм юугаараа явж байгаа. Өөрөлдвөл төр одоо эрчим хүчний одоо 30 гаруй компаниудын хувьцаа эрчимтэй эрхийг хэрэгжүүлэгч нь бол үндсэндээ эрчим хүчний сайд байж байгаа. А зорилттой төвшиг хүртэл одоо сайд нь батлаа явж байгаа. А яг энэ дээрээ бол одоо хуулиараа бол сайдыг бол зорилттой төвшиг батал гэдэг бол ийм зүйл бол байхгүй. Яг энэ бол эрхэнд бол төрийн хүчний болох зүгтүүдийн газар байдаг. Гэсэн хэдий боловч бид бол эрчим хүчний тохиолдолд бол энэ асуудалд нь оролцохгүй байгаа шүү. Энэ бол эрчим хүчтэй буюу салбар буюу салбарын сайд бол 100% толгой мэдэж өөрөө бийдаа шийдэж байгаа. Бид нар тэр болцоог нь бол алгаж байгаа. А одоо энэ хуулиараа бол хувьцаа эрчимтэй эрхийг хэрэгжүүлэгч нь бол нэг субъект байна л гэж ярьж байгаа шүү дээ. Хоёрдуул байхаа болио. 70-30 бус гэсэн тийм ээ болио. Эсвэл өмчийн асуудал ирсэн төрийн зархааны байгууллага нь хийнэ. Эсвэл салбарны тухайн салбарын хариуцсан төрийн зархааны төв байгуулах нь боيو яамд нь хувьцаа эрчимтэй эрхийг хэрэгжүүлэн гэж явж байгаа. Энэ бол яг ийм байдлаар томилж явж байгаа шүү. Хариуцлага бол нэг талдаа гарч байгаа. Тэ. За сэрэн бүлийн даваа сэрэн гүшүүд тодруулжсаа. Эрчим хүчин дээр аваар услах гард, гуурхаар дээр чих гардаг байхгүй. Тэгээ хариуцлага тооцгийгээд ингээд би төрийн өмч ороор бичихөр шийдэж өгдөг байсан байхгүй. Хариуцлага алдсан хүний амь эрсдүүлсэн захирлуудыг. Тэгээд засгийн газарт би хит хит удаа асуудал тавьчих харин одоо яамандаа авсан юм аа. Тэгжээч хариуцлага. Би тэгээд нэг асуулт тариулт амар шүү дээ. Хэрвээ энэнгээр одоо төрийн өмч хороо энэ туузуудын томилдог компани шууд удирдлага хэрэгжүүлдэг болчих юм бол 24 онд одоо энэ эрчим хүчний нөхцөл байдал хүндэрж байгаагаас холбогдуулаад өвөл одоо аваар гараад Улаанбаатар хүлдчихвэл хэн хариуцлах хүлээх вэ гэж штеп би. Тэрэнт одоо би хариулт авъя. За бүржүүн сайн зэрэг хэн хариуцлах хүлээх вэ гэдэг. За одоо сая цэнгэл дарга хэллээ. Ингээд хувьцаа эзэмшигчдийн эрхийг хэрэгжүүлэгч 2-3 этгээд болохоор дундаа бас асуудлууд хэцүү байгаа. Тэгэхээр энийг нэг талтаа гаргаж нэг субъект болно. Энэ хэмжээгээр хариуцлага асууд нэг талтаа гарч ирэх гэсэн үг. Хоёрдугаартаас түрүүн давсрын гишүүн бас хэлээд байгаа санаа юу гэхээр нээлттэй сонгож шалгуур төрийн өмчийн бодлого зохицуулалт хийчих юм шүү гэдэг. Тэгэхээр эндээс салбарын төр томилгож байгаа сайд буюу хувьцаа эзэмшиг хэрэгжүүлэгч гэдэг татгалзаж болно. Ийм юм шаардлага чинь гоо ангааг байна гэдэг. Энэ өөрөөр хэлгээд яг төрийн өмчийн бодлого зохицуулалтын дараа дангаараа шийдэх гэдэг зүйл биш. Энэ дээр тал талын төлөвлөлтөө зүгээр ажлын хэсэг гарц сонгож шалгуултыг хийя л гэж байгаа. Тэгэхээр ерөн зүгээр цаашдаа хувьцаа эзэмшигчтэй эрхийг хэрэгжүүлж байгаа этгээд болон тууз тухайн төр одоо компани үүсэх үр дагавартай холбоотой хариуцлагыг хүлээгээ явуулна л гэж болгож байна. За зочид танд. За одоо бүх чулууны зооч гэрэл зочид танд хэлж байна. За зочид танилцуулъя. Улсын хурлын дэд дарга Салдангийн одон туя. Улсын хурлын гишүүн Хасуурын гавыг Жамлын Ганбаатар нарын урилгаар Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За хүндэт баянголчууд та бүхэндээ хөдөлмөрийн өндөр амжилт сайн сайхны хүсээр байо. Баянголын бүсгүйчүүд байгаа юм байна. Нэг ирж. За одоо бүх чулууны пүрэв дөрчих шүү асуулт сууна. За